Өрийг Монгол банкны ерөнхийлөгч баярцлан та бүхэнд танилцуулна. За, та бүгдийн өдрийн амар амгалан айлтгая. Өнөөдөр мөнгөний бодлогын хороо ээлж тусгалтанаа хийлээ. Бид бол жил 4 удаа хурлддаг. Дөрөвт хурлаа бид 12 дугаар сарын 20-ны орчимд хийхээр төлөвлөж байсан боловч одоо энэ удаа мөнгөний бодлогын хороог яаралтай хурлдуулах юм нөхцөл байдал үүслэх гэж утсан учраас бид өнөөдөр хурлдаан хийсэн. За, тэгээ хурлдаанаас гарсан мөнгөний бодлогын мэдээллийг та бүгдэд уншиж сонсгоё. Мөнгөний бодлогын мэдээлэл бодлогын хөвөг өсгөх тухай. Монгол банкны мөнгөний бодлогын хорооны 2018 оны 11-р сарын 27-ны ээлж тус хурлаар бодлогын хөвөг 1% өсгөж 11% хүргэх шийдвэр гаргалаа. Хэрэглээний үнийн индексээр хэмжигдсэн жилийн инфляц 2018 оны 10-р сарын байдлаар улсын хэмжээнд 6.3%, Улаанбаатар хотод 6.8% байна. Хэдийгээр түүхий эдийн үн харьцангуй өндөр түвшинд хадгалагдаж, эдийн засаг энэ оны 3-р үлрэлт хүлээлтээс давж 6.7% өссөн боловч эдийн засгийн гадаад орчны тодорхой бус байдал өндөр байна. Ирх оны төсвийн алдагдал харьцангуй өндөр түвшинд батлагдсан. Америкийн нэгдсэн улсын холбооны нөөцийн банк мөнгөний бодлогын суурь хүүгээ нэмэгдүүлсэн. Бүгд найрамдах хятад ард улс руу улсын нүүрсний зах зээл дээр хязгаарлалт гэж ирсэн зэрэг нь төлбөрийн тэнцэл сөргөөр нөлөөлж төгөргийн ханшид дарамт учруулж байна. Иймд Монгол банк нэг талаас эдийн засгийн идэвхжилийг дунд хугацаанд зохистой түвшинд хадгалах, нөгөө талаас гадаад зах зээлийн тодорхой бус байдлыг харгалзан үзэж мөнгөний бодлогын хорооны ээлж тус хурлаар бодлогын хөвөг нэмэгдүүлэх шийдвэр гаргалаа. Монгол банкны энэ удаагийн шийдвэр нь инфляцийг дунд хугацаанд зорилттой түвшний орчимд тогтворжуулах зорилттой нийцтэй бөгөөд төгөргийн нөгөөжийг нэмэгдүүлнэ, үндэсний мөнгөнд тэмдэгтэд итгэлийг хамгаалж макро эдийн засгийн дунд хугацааны тогтвортой байдлыг хадгалахад чиглэгдэж байна. Монгол банкнаас 2018 оны 12-р сараас эхлэн Төв банкны 28-7 хоногийн хугацаатаа үнэт цаас арилжаалах бас шин шийдвэр гаргалаа. Хорооны хуралдааны урангуй тэмдэглэлийг 2-7 хоногийн дараа Монгол банкны цахим хуудсанд байршуулах болно. За, баярлалаа. Ийм мэдээлэл одоо гаргасан байгаа та бүгдэд уншиж сонсголоо. За, одоо манай мөнгөний бодлогын газрын захирал баяр даваа. Ийм шийдвэр гаргах болсон нөхцөл байдалтай холбоотой товч тайлбар хийгээд дараа нь бид асуултанд хариулах явах бол бэлэн байна. За, сайн байцгаана уу? Та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За, Монгол банкны мөнгөний бодлогын хорооны энэ удаагийн ээлжид хурлаар, ээлж тус хурлаар бодлогын хөвөг бол 1% бол нэмэгдүүлэх юм шийдвэр гаргалаа. За, энэ хүү шийдвэр нь яг гаргахтаа бол хэд хэдэн зүйлийг харгалзан үзсэн. За, сүүлийн үед эдийн засгийн идэвхжил бол харьцангуй өндөр түвшинд бол гүйцэтгэлтэй явж байна. За, энэний гол нөлөөлж байгаа хүчин зүйл бол нэг талаасаа гадаад орчны харьцангуй өндөр түвшинд тогтж байгаа экспортын бараа бүтээгдэхүүний үн нөлөөлж байна. Нөгөө талаасаа хөрөнгө оруулагчдын итгэл сайн байгаа. За, энэ нь бол зээлч зэргийн агентлагууд Монгол улсын зээлч зэргийг сайжруулж байгаа бол харагдаж байгаа. За, нөгөө талаасаа төсөв болон мөнгөний бодлогын эн оновчтой арга хэмжээнүүд өөрөө макро эдийн засгийн богино хугацаанд тогтворжуулж дунд урт хугацааны тогтвортой өсөлтийн замд гаргаж ирэх нь бодлого бол үр дүндээ хэрэгжиж байна. За, энэ нөхцөл байдлын тод илэрэл нь бол өөрөө юун дээр харагдаж байгаа вэ гэхээр зэрэг хөдөлмөрийн зах зээл дээр бол ажил хөдлөлийн түвшин 6.9% болж бол нэлээд доод түвшиндээ бол хурж ирж буурлаа. 3 дугаар илэрлийн байдлаар. За, мөн ажил хөдлөлийн түвшин бол жилийн өмнөх түвшнээс 4.4% ингэж сүүлийн жил гарын 2 жилийн хугацаанд тасралтгүй нэмэгдэж байгаа нь бол өөрөө хөдөлмөрийн зах зээл дээр гарч ирж байгаа сайн үзүүлэлт болж байна. За, нөгөө талаас оюутан компани
талдуур хамбогтой байгуулалттай холбоотой хөрөнгө оруулалтууд бол эдийн засгт бол тасралтгүй орж ирж байна. За энэ зүйлүүд нь бол эдийн засгийн таатаа сэргэлтэнд бол нөлөө үзүүлж байна. За үүнтэй зэрэгцээд 2016 оны 12 сараас Монгол банкнаас авч хэрэгжүүлж байгаа мөнгөний бодлого бодлогын хүүний шатдаралж буурсан явдал нь бол өөрөө эдийн засг руу гарч байгаа зээлийн нөхцөлд бол таатаагаар нөлөөлж байна. Энэ нь бол нэгдүгээр зээлийн хүү доктортой буурж байгаагаас бол харагдаж байгаа. За нөгөө талаасаа эдийн засг руу гарч байгаа зээлийн түвшин бол зээлийн нийлүүлэлт нэмэгдэж байгаагаар бол харагдаж байгаа. За мөн зээлийн хүүний түвшин бол бас буурж байгаа. За энэ зээлийн хүүний бууралтын түвшин бол 3 орчим пунктээр бол эдийн засгийн тэр хямралын хүнд үеэс бол буурчад байж байгаа. За зээлийн нийлүүлэлт нь бол өөрөө энэ зээлийн хүү буурахад бол нөлөө үзүүлсэн. Энэ зээлийн нийлүүлэлт нэмэгдэхэд бол бодлогын хүү буурс нь бол хүчтэй нөлөөсөн ийм зүйл байна. За инфляцийн түвшин бол Монгол банкны зорилт түвшинд бол байгаа. За Монгол банкны зорилт түвшин бол ирэх 2020 он хүртэл бол инфляцийг 8% орчимд бол тогтворжуулах. За 21 оноос эхлээд бол 6% ингэж аажмаар бууруулж ирэх ийм үндсэн чиглэлийг бол улсын хурлаар саяанчлал бол баталсан. За энэ зорилтын түвшинд бол байна. За хэдийгээр дотоод эдийн засгийн идэвхжил ингэж сэргэж байгаа инфляци зорилт түвшний орчинд байгаа боловч нөгөө талдаа бас бид нарт харгалзан үзэх хүчин зүйлүүд бол байна гэж бол үзсэн. За энэ нь бол ихэвчлэн гадаад хүчин зүйл бол их хүчтэй дотоод эдийн засгт бол нөлөөлж байна. Монгол улсын эдийн засаг бол өөрөөр гадаад орчноос их хүчтэй хамааралтай. Экспортын бараа бүтээгдэхүүний 70 орчим хувь зөвхөн 3 бүтээгдэхүүний экспорт түүний орлогоос бол хамаардаг. За энэ нөхцөл байдал нь бол өөрөө эдийн засаг дээр бол энэ гадаад орчны хүчин зүйлийг харгалзан үзэх зайлшгүй юм нөхцөл байдлыг бол үсгэж байна. Энэхүү нөхцөл байдлыг бол Монгол банкны мөнгөний бодлогын хорооны 9-р сард хуралдсан хурлын тэмдэглэл дээрээс бол та бүхэн харж байна. За энэ дээр бас дурдсан байгаа. За үүний энэ хурлын тэмдэглэл дээр бол эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулад энэ гадаад орчны тодорхой ус байдал цааш ингээд үргэлжлэх юм бол төлбөрийн тэнцэл дээр илүү дарамттай нөхцөл байдал үүсэх юм бол бодлогын хүү бол өсөх арга хэмжээг бол хилцнэ гэсний дагуу бол энэ мөнгөний бодлогын энэ удаад мөнгөний бодлогын хорооны хороо бол бодлогын хүү бол өсөх шийдвэр гаргалаа. За дотоод талаасаа бас харгалзан үзэх хүчин зүйл бол бас эдийн засг руу бол эргэжилт бол төсвийн зүгээс бол нэлээд том дэмжлэг бол орж ирнэ. Төсвийн зардал, төсвийн хөрөнгө оруулалт, төсвийн урсгал зардлын өсөлттэй холбоотойгоор бол нэгэн тингэж төсвийн бодлого талаасаа эдийн засг руу дэмжлэг орж ирж байгаа тохиолдолд нийт ерөнхий макро эдийн засгийн бодлогын тэнцвэрийг балансжуулахын тулд бол мөнгөний бодлого дээр зайлшгүй арга хэмжээ авч ийж энэ макро эдийн засгийн өөрийнх нь дунд урт хугацааны тогтвортой байдлыг хамгаалах, хадгалах ийм нөхцөл бол бүрднэ гэж үзэж байна удаагийн шийдвэрлэлээ. За манайхаа асуулт байвал байгууллагын нэрээ хэлээд асуулт. Асуултыг бүр аваад нэг юм сайн. 12 сараас та бүнт нь авчи. Манайх өөр асуулт байна даа. Асууч таа. Ямар хэмжээний ямар хэрэг харах хэрэгтэй вэ?
За эхний асуултанд хариулъя. За Төв банкнаас өнөөдрийн байдлаар 28 хоногтой буюу 47 хоногтой үнэт цаасыг 7 хоног бүрийн даваа гарагт арилж олж байгаа. За одоогийн байдлаар Төв банкны үнэт цаасны үлдэгдэл 4.7 их 80 төгрөгт байгаа. Тэгэхээр Төв банкны үнэт цаасны үлдэгдэл сүүлийн жилүүдэд өсөд байгаа гэсэн тийм шүүмжил гэх юм уу нэг яриа гардаг. Тэгэхээр Төв банкны хувьд яаж үйл ажиллагаа явуулдаг вэ гэхээр банк орны зах зээл байгаа илүүдэл нөөцийг Төв банк үнэт цаасны хараа Төв банкныхаа үнэт цаасаар дамжуулж удирдах замаар одоо ханш инфляц зэрэг дарамтыг удирдах байгаа. Тэгэхээр Төв банк үнэт цаасаар одоо энэ банк орны зах зээл байгаа илүүдэл нөөцийг татаж аваагүй нөхцөлд одоо банкуд энэ илүүдэл нөөцөө нэг бол валют руу оруулах эсвэл эрсэл өндөртөө зээл олгох замаар энэ эдийн засгийн тэнцвэргүй байдлыг энэ нэмэгдүүлэх эрсдэлтэй байдаг. Тэр үүнээс сэргийлэх зорилгоор Төв банк өөрөө бодлого хэрэгжүүлэх юм хэрэгжүүлэх зорилгоор үнэт цаас гаргаж банкны нөөцийг татаж авдаг байгаа. Тэгэхээр одоо бид нарын 47 хоногтой байгаа 47 хоногтой байгаа үнэт цаасныхаа хугацааг сунгаад 28-7 хоногтой үнэт цаасыг одоо маргаашнаас эхлээд банкудад арилж олж эхлэхээр боллоо. Тэгэхээр энэхүү шийдвэр гаргасныхын үр дагавар нь одоо ямар сайн чанар талуудыг авчихгүй ихээр нэгдүгээрт одоо банкуудын илүүдэл нөөцийг удирдахад илүү одоо үр өгөөчтэй зүйл болно. Урт хугацаатай үнэт цаасыг одоо ингэ санал болгосноор банкуудын хувьд одоо үүсэт байгаа нэг хөндөл юу вэ гэхээр засгийн газрын үнэт цаасыг 2017 оны намраас хойш ерөнхийд арилж алахыг зогсоосон байна. Тэгэхээр банкуудын хувьд одоо дотоодын зах зээл дээр одоо хөрөнгө оруулж болох хамгийн урт хугацаатай хэрэгсэл нь өндөр байдлаар 4 өдрийн хугацаатай Төв банкны үнэт цаас байгаа. Тэгэхээр Төв банкнаас 6 сар хүртэл 6 сарын хугацаатай үнэт цаасыг гаргаснаар банкуд бас тодорхой урт хугацаатай үнэт цаас одоо хөрөнгө оруулалт хэрэгсэл нь төвөнгөө байршуулах боломжтой болно. За одоо мөрдөгдөж байгаа журмын дагуу бол банкуд нийт активийнхаа 25% дөрвөн өргөх чадвартай үнэт цаас нь одоо хөрөнгө актив байршуулах шаардлагатай байдаг. Тэгэхээр засгийн газрын үнэт цаасаа гаргахад зогсоосон Төв банкны үнэт цаасны үлдэгдэл 4.7 их найт төгрөг байгаа гэдэг нийт 30 орчим их найт төгрөгийн активтай банкны салбарын хувьд бол энэ 15-16% л эзэлж байна. Тэгэхээр ерөнхийдөө банкудад бол төргөн өргөх чадвартай актив төргөн оруулах шаардлага бол байгаа. Тэгэхээр бас 6 хоногийн хугацаатай сар хугацаатай үнцаас гаргаж байгаа. Нэгдүгээрт бид нэр одоо нөөцийг одоо удирдах замаар энэ мөнгөний бодлого хэрэгжүүлэх боломж болцсон сайжирна. Хоёрдугаарт бас банкудад бас тодорхой урт хугацаатай өргөн оруулалтын хэрэгсэл төргөн орох боломж нэгж байгаа гэсэн үг. А нөгөө талаас Төв банкнаас 90 хүртэл хоногийн хугацаатай репо санхүүжилтийг олгож эхэлсэн байгаа. За банкуд ингээд 6 сарын хугацаатай Төв банкны үнэт цаасны арилжаанд оролцож эхэлснээр 6 сарын үнэт цаас хугацаатай үнэт цаасаа эргүүлж барьцаалаа Төв банкнаас 90 хүртэл хоногийн хугацаатай репо санхүүжилт бас авах боломжтой болно. Ингэснээр нөгөө талдаа бас зээлийн хүү буурах хадгаламжийн хүү буурах гэм иргэнүүлээ авчна гэж үзэж байгаа. За хүүний хувьд бол бид нар 28-7 хоногийн хугацаатай үнэт цаасыг бодлогын хүн дээр нэмэх 1% гэсэн хүн дээр хязгаарлаад одоо хүүгээр өрсөлдүүлэх юм одоо тийм 11% гэсэн үг. А бид нар сая хүүгээ өсгөх 11 болсон учраас 12% бид нар хүүгээ хязгаарлана. А хэмжээг нь ерөнхийдөө бид нар нөөцийн таамаглал дээр үндэслээд ямар хэмжээгээр арилж алах вэ гэдэг тухай бүрдэн шийдэд явна. А арилжааны давтамжийн хувьд бол 2-7 хоног тутамд нэг удаа лавгаар бүрцэх юм байна. Активийн чанарын үнэлгээтэй холбоотой асуулт. Активийн чанарын үнэлгээ бол хийгдсэн. Дахиж бол 2 дахь шиг гэж хийгдээгүй. А тэгэхээр активийн чанарын үнэлгээний дүн бол 5 сард гарсан шүү дээ. Тэгээд активийн чанарын үнэлгээний үндэслэлтэр дүн дээр үндэслээд энэ 12 сарыг дуустал арилжааны банкуд бол одоо өөрийн хөрөнгө өсгөх юм төлгөө бизнес төлгөө гаргаад ажиллаж байгаа. Тэгэхээр бол яг одоо бол энэ 12 сарыг дуустал бол энэ төлгөөн дээр ажиллана. Монгол банкны зүгээс бол хяналт тавьж байгаа. А энэ утгаараа бол одоо 12 сарын 31-нд одоо активийн чанарын үнэлгээнд дээр үндэслээд банкуд ямар ажил хийгдсэн бэ гэдэг эцсийн дүн нь бол яг энэ үед л гарна. А төрүүчийн чөлөөтэйгээ их үсэр гэдэг бол одоо саяны инфляцийн захирлын хэлдэг 4.5-ыг л хэлж байгаа. Яг бол өнөөдөр Төв банкны үнэт цаас авж байгаа энэ их үсэр нь арилжааны банкны хувьд бол илүүдэл их үсэр. Тэгэхээр 4.5 их 80 төгрөгийн илүүдэл их үсэр банкуд дээр байна гэсэн үг. А сая бас дурдсан. Ягаад ер нь Төв банк энэ дээр их төлрөөд байна гэхэлээ засгийн газрын үнэт цаас бол өнгөрсөн оны 11 сараас хойш дахиж гараагүй учраас одоо бол зах дээр байгаа одоо зах зээл дээр байгаа ганц үнэт цаас нь Төв банкны үнэт цаас. Тэгээ
Эрх оны төсөвт бол нүүрсийг 42 сая тооны гарган гэсэн юм билүүтэй. Төвнийхээ дагуу мэдээж төсвийн орлого дээр нилээд их хэмжээний орлого төсөлсөн байсан. Тэгэхээр энэ маягаар явах юм бол төсвийн тэр хэмжээний орлого бол дутан зүгээр яг тэр хэмжээний орлогоо яаж нөхөх гэдэг нь бол сангийн амны асуудал баг. Тэгээд засгийн газар дээр яригдах асуудал. За манайхаас өөр тодруулах нэмж асуух. За хугацаа энэ шийдвэр бол гарсан өдрөөс хэрэгжинэ. Тийм учраас өнөөдрөөс эхлээд Монгол банкны мөнгөний бодлогын хорооны шийдвэр хэрэгжиж явна гэсэн. За эдийн засгийн өсөлтөд ямар эрсдлүүд байна вэ гэж. За бид бол ерөнхийдөө 2016 онд одоо ихээхэн төвөгтэй эдийн засгийн өсөлт саарсан, инфляц биш дефляц болчихсон ийм нөхцөл байдалд бид Монгол банкны удирдлагад одоо бид ирцээсэн юм л хүмүүс байна. Тэгээд сүүлийн 2 жилийн хугацаанд одоо авч хэрэгжүүлсэн эдийн засгийн шинжилэлт өөрчлөлтийн арга хэмжээний үр дүнд нөхцөл байдал бол нилээд наашилсан. Эдийн засгийн өсөлт бол сайрсан, зайжирсан. Сая одоо хэллээ. 3 дугаар үйлдвэрлэлийн эдийн засгийн өсөлт 6.7% та одоо гарлаа гэж. За зээлийн хөвч одоо буурч анх 21-22% жилийн 21-22% хөвтэй байсан бол одоо буураад 17-18-ын орчмын хооронд одоо ингэж тогтворчж байна. Ажилгүйд л одоо нилээд хэмжээтэй одоо буурч байгаа. 6.9% болсон. Чин бүр 11% байсан шүү дээ. Тэрнээс хойш одоо ингэж болсоор гэж. Ажилгүйдлийн хэмжээ ч одоо нилээд багаслаа. Ажлын байрны одоо тоо өслөө. Ингээд эдийн засгт бол нааштай, гэрэлтэй, гэгээтэй аятайхан үзүүлэлтүүд бол гарч байгаа. За гэхдээ манай эдийн засагт бол нилээд одоо эрсдлүүд үүсэж эхэллээ. Тийм учраас Монгол банк бас холбогдох шийдвэр гаргах шаардлагатай гэж одоо бид үзэж байгаа юм. За юуны өмнө энэ бол манай гадаа зах зээлтэй холбоотой байна. Та нар одоо мэдж байгаа. А манай экспортод одоо экспортын хэмжээнд нилээд ийм хязгаарлалт хийхээр нөхцөл байдал бол үүслээ. Энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд бол засгийн газар хурдан шуурхай ажиллаж одоо яаралтай арга хэмжээ авч нөхцөл байдлыг сайжруулах баха гэж одоо бид Монгол банк харж байгаа. Тэгэхээр энэ төр засгийн газрын хийх ажил бол маш өндөр байна. За түүнээс гадна Америкийн нэгдсэн улсын төв банк бодлогын хүүгээ нилээд нэмэгдүүлсэн, цаашдаа ч одоо нэмэгдүүлэх хэрэгтэй байна. 12 дугаар сард нэмэгдүүлэн гэдгээр нь урьдчилсан байдлаар хэлчлээ. 19 оны 3 дугаар сард ч бас нэмэгдүүлэх юм шиг байна. Тэгээ үүнтэй холбоотойгоор ганц Монгол биш, ерөөсө хөгжиж байгаа бүх улс орны одоо зах зээлээс хөрөнгө гадагшлах, урсах одоо ийм процесс дэлхийд даяарлал одоо явагдаж байгаа. Тэгэхээр ийм нөхцөл байдалд хөгжиж байгаа орнууд ямар арга хэмжээ авч байна вэ гэхээр өөрсдийнхөө үндэсний мөнгөнд тэмдэгтийн өгөөжийг нэмэгдүүлэх тийм арга хэмжээ авч байна. Тэр нь бол бодлогын хүүгээ нэмэгдүүлж байгаа хэрэг. Тэгэхээр өнөөдөр Монгол банк бодлогын хүүгээ нэмэгдүүлж байгаа явдал бол үндэсний мөнгөнд тэмдэг төгөргөө хадгалах, үн цэнийг нь нэмэгдүүлэх чиглэлээр авч хэрэгжилж байгаа арга хэмжээ гэж болно. За нөгөө талаар энэ гадагшаа одоо урсах хөрөнгийн урсгалыг багч олох хэмжээгээр багасгах, татруулах ийм арга хэмжээ. За тэгээд чадвал гаднаас олж ирэх хөрөнгийн урсгалыг Монгол руу одоо чиглүүлэх ийм одоо зорилгоор авч хэрэгжүүлсэн юм бодлогын томоохон арга хэмжээ гэж бид нар ингэж үзэж байгаа маа. За ханшийг тогтворжуулахын тулд Монгол банкын төв банкнд одоо аль ч орны төв банкнд байдаг үндсэн хитгэн дарга байгаа бид бүгдийг нь хэрэгжилж байгаа. Нэгдүгээр тул бид нар мөнгөнийхөө одоо ханшийг одоо тогтворжуулахын тулд зах зээл дээр
интервенц гэдэг, валютын интервенц гэдэг. Энгийн захирал та надад нэг тийм танилцуулга ирүүлсэн байлаа. Оны эхнээс хойш хэдэн 979 сая долларын интервенцийг өнөөдөр бид оны эхнээс хойш хийчихэд байж байна. Тэгэхээр бид бол энэ төгөргийнхаа ханшиг тогтворжуулах чиглэлээр манай аж ахуй нэгж байгууллагуудын валютын хэрэгцээг хангах, иргэдийн валютын хэрэгцээг хангах чиглэлээр бид одоо ингэж ажиллаж байна. За нөгөө нэг арга бол одоо сүүлийн үед нэлээд олон орны төв банк хэрэгжилж байгаа арга бол бодлогын хүүгээ нэмэгдүүлэх арга байгаа. Бодлогын хүүг нэмэгдүүлэн гэдгийн цаад учрыг бол та нар мэдж байгаа. Энэ бол иргэдийн гар дээр байгаа, аж ахуй нэгжүүдийн гар дээр байгаа, арилжааны банкудаар байгаа хөрөнгийн чөлөөтэй хөрсөрийг төв банк өндөр бодлогын хүү зарлах замаар төв банкн дээрээ үнэт цаас гаргаж худалдаж ингэж одоо төвлөрүүлж авдаг ийм арга. Тэр ийм аргыг бол өнөөдөр маш олон орнд хэрэгжилж байна. Орсын холбооны улс одоо сая энэ шийдвэрээ гаргачлаа. Урд нь Аргентины төв банк гаргасан, Туркийн төв банк гаргасан, за энэ зүүн өмнөд Азийн бүх улс орнууд бодлогынхаа хүүг нэмжлээ. Тэгэхээр бид бол одоо ийм аргаар одоо цаашаад ингэж явж энэ бол бас ханшийг тогтворжуулах нэг арга гэж одоо ингэж ойлгох хэрэгтэй. За бодлогын хүү нэмэгдүүлж байгаа явдал бол юу арилжааны банкудаас олгох зээлийн хүнд тодорхой хэмжээгээр бол нөлөөлнө. Тэгэхээр энийг бид нар бол тооцч үзсэн бодлогын хүү 1% өсгөд аж ахуй нэгж байгууллагуудад очих зээлийн хүү 0.13% одоо өсдөг гэсэн ийм тооцоо байгаа. Тэгэхээр энэ бол нэг талаасаа бол энэ зээлийн хүүгийн олголтод зээлийн хүүний хэмжээнд тодорхой хэмжээний нөлөө үзүүлнэ. Энийг бид нар бол ерөөсөө яахгүй байгаа. Үүсгэхгүй байгаа. Энэ бол одоо нөлөөлнө гэхдээ эдийн засгийн одоогийн ийм одоо нөхцөл байдалд бодлогын хүүг нэмэгдүүлэх ийм арга хэмжээ авах болсоор арахгүй боллоо. Тийм ч учраас бид 12 дугаар сард хуралдах ёстой байсан. Хурлаа наашин татаж 11 дугаар сард яаралтай хуралдаж ийм шийдвэр гаргаж байгаа хэрэг юм аа. Юуны зээлийн хүүг? Ипотек. Тэгэхээр бидэнд одоогор тийм албан ёсны санал улсын хурлын гишүүнээс бол ирээгүй байна. Одоо бол ипотекийн хөтөлбөрийн санхүүжилт яаж явагдаж байгаа вэ гэхээр Монгол банкнаас 4% хүүтэй их хүүсвэрийг арилжааны банкудад олгож байгаа. Жилийн 4% хүүтэй. Арилжааны банкуд түүнийг 8% болгож 4% одоо нэмээд орон сууц одоо авна гэсэн иргэдэд бол олгож ийм л ингэж л одоо явж байгаа л да. Тэгэхээр энэ бол бид өнөөдөр одоо ярилцаад мөнгөний бодлогын хүүг 11% болгоно гэсэн юм шийдвэр гаргаж байна. Энэ Монгол банкны мөнгөний бодлогын хүүнээс хэд дахин бага хүүгээр бид 4% арилжааны банкудад зээл олгож байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хоорондын зөрөө бол Монгол банкны алдагдал болж байна. За тийм ч учраас бид энэ олон улсын валютын сангаас тавьж байгаа одоо нэг нөхцөл бол өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөр хэрэгжиж байгаа. Энэ хөтөлбөрийн нэг нөхцөл бол аливаа улс оронд ипотекийн хөтөлбөрийг засгийн газар сангийн яам хэрэгжүүлдэг болохоос төв банкнд давхиж ороод ингэ хэрэгжүүлээд байдгүйм аа. Энэ одоо буруу явж ирсэн байна. Тийм учраас наатга засгийн газарт одоо шилжүүлэх ёстой гэдэг ийм шаардлагыг тавьж байгаа. Уул нь энэ 19 оны 1-р сарын 1-ээс эхэлж одоо бид засгийн газар шилжүүлэх ёстой байсан юм. Гэтэл одоо засгийн газрын нөхцөл байдлыг та бүгд бол мэдж байгаа. Асар хэмжээний алдагдалтай 1.9 их найт төгрөгийн одоо алдагдалтай юм төсөв батлагдлаа шүү дээ улсын хурлаар. Тэгэхээр энэ дээр хэрвээ бид дахиад ипотекийн хөтөлбөрийг шилжүүлж өгөх юм бол засгийн газрын алдагдал, төсвийн алдагдал ихээхэн хэмжээгээр өсөж нэмэгдэх учраас одоохондоо засгийн газар Монгол банк энэ хөтөлбөрийг ямар ч гэсэн 19 ондоо бол хамтраад аваад явъя. 19 оныхоо хугацаанд бид одоо энэ асуудлыг яаж шийдвэрлэх вэ гэдэг арга замыг хайж байгаа. Дэлхийн банкнаас бидний техникийн тусалцаа үзүүлж байгаа. Энэ одоо хөтөлбөрийн асуудлыг яаж шийдвэрлэх вэ гэж. Тэгэхээр энэ техникийн тусалцааны үр дүн бас хараахан гараагүй байна. Тэдний зөвлөмж гүйцэд гараагүй байна. Тийм учраас одоохондоо бид бол 19 ондоо цаашдаа дахин үрдийн адил хуучин журмаараа өргөжлүүлээд хэрэгжүүлээд явъя гэдэг ийм зарчим дээр засгийн газартаа тогссон байгаа.
За бидний үүрэг хүлээж авч үргэлж ирсэн баярлалаа. Илгүй яхуу бид хэлсэн. А одоо тэр нөгөө үнэхээр төс баттад илүү тасдаг дорхор нь Монгол улсын засгийн асуудал. Та ингэж мушгиж бас болохгүй л дээ. Би маш олон одоо нөхцөл байдал үүсчлээ шүү дээ. Та энийг бол харж байгаа. Нэгдүгээр одоо та нар мэдээллийн дунд байдаг хүмүүс тэр нүүрсний тээвэрлэл дээр ямар нөхцөл байдал үүсээд гичнээн километр машины зуваа үсчгээд байна. Энэ чинь бол ойлгомжтой байгаа шүү дээ. Нэг нэгдүгээр ийм нөхцөл байна. Хоёрдугаар энэ одоо улс төрийн нөхцөл байдал бол шууд нөлөөлж байна. Монгол хүн гэдэг чинь ерөөсөө бүх юмыг анхаарал сууж яадаг. Ингээд одоо улс төрийн нөхцөл байдал үүсээ жаахан ингээд бужигнаан анхаарал иртлээр тэд нар ч одоо тийм маш болгоомжлох, хамгаалах ийм нөхцөл байдалд орж эхэлж байна. Энэ бүх зүйлийг бид нар тал талаас нь бодож үзээд энэ ганц миний гаргаж байгаа шийдвэр биш. Улсын хурлаас одоо томилж өгсөн өнгөний бодлогын хорооны гишүүдгээд эдгээр одоо хүмүүс байж байгаа. Хараад бус гишүүд, манай Монгол банкны ерөнхийлөгч нар эдгээр хүмүүс өнөөдөр ярилцаад мөнгөний бодлогынхаа одоо төлвийг цаашид чангаруулах зайлшгүй ийм нөхцөл байдал үүслээ гэж ингэж байгаа. Энэ бол цаашдаа энэ бол Монгол орны эдийн засгийн хамгаалалт. Цаашдаа дунд хугацаанд эдийн засгийн тогтвортой байдлыг хамгаалах, санхүүгийн тогтвортой байдлыг хамгаалахад чиглэлсэн ийм одоо бодлогын шийдвэрээ гэж та ойлгох хэрэгтэй. Энэ бидний урлагыг хүлээж авч үлдсэн. Төвлөрөл зүгээр өндөрлж байна.